Хэрэгцүү маргаан иргэн хуулийн этгээд захиргааны байгууллага эрх тэгш бус захиргааны байгууллага нь ямагт давуу эрх хэмжээтэй байдаг онцлогтой учраас тэдгээрийн харилцаанаас үүссэн маргааныг хянан шийдвэрлэх явцад иргэн хуулийн этгээдэд эрх зүйн түр хамгаалах шаардлагатай болдог. За, энэхүү эрх зүйн хамгаалалтыг захиргааны эрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн тодорхой зүйл заалтуудаар нарийвчлан зохицуулж захиргааны эргийн шүүхэд захиргааны актын бэлтгэл төлөвлөх эрхийг олгосон байна. Захиргааны эрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулийн 62 дугаар зүйл эсвэл хуульд тусгаалan заасан бусад тохиолдолд хэргийн оролцогч тэдгээрийн төлөөлөгч, өмгөөлөгчийн хүсэлтээр актын бэлтгэл төлөвлөх асуудлыг шийдвэрлэдэг байна. За, хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад хэргийн оролцогч тэдгээрийн төлөөлөгч, өмгөөлөгчөөс гаргасан захиргааны актын бэлтгэл түдгэлзүүлэх тухай хүсэлтийг шүүх хүлээн авч хянаад хэргийн оролцогчдыг байрлацуулан мэтгэлцэх зарчмын хүрээнд хянан хэлэлцэж шүүгчийн захирамжаар шийдвэрлэдэг. Уг шүүгчийн захирамж нь тухайн хэргийг эцэслэн шийдвэрлэх хүртэлх хугацаанд хүчин төгөлдөр байдаг. Энгийнээр хэлбэл, захиргааны актын бэлтгэл түдгэлзүүлэх нь шүүх тухайн хэрэг маргааныг эцэслэн шийдвэрлэх хүртэлх хугацаанд бэхэмжлэгч төдийгүй хэргийн бусад оролцогчдын зөрчигдсөн болон зөрчигдөж болзошгүй хууль ёсны эрх ашигыг түр хамгаалах, иргэн хуулийн этгээд нийтийн ашиг сонирхолд хор хохирол учруулах, цаашлаад уг маргаантай асуудал улам дайжрахаас урьдчилан сэргийлэх үр дүнтэй арга болдог байна.